Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Рекламны менежер ажил шалгаруулж авна. Утас 7011 тэг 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 8. 21 дахь хороололд байрлах ресторанд зөөгч, цэвэрлэгч, тогооч ажилд авна. Утас 96 65 48 44 99 70 86 88. Солонгос хэлний багш ажилд авна. Тавигдах шаардлага: Монголд солонгос хэлээр их дээд сургууль төгссөн байх. Солонгост их дээд сургуульд бакалавр, магистр, солонгос хэл болон бусад мэргэжлээр төгссөн байх. Ханаол боловсролын төв. Утас 91 10 87 84. Дулааны инженер ажилд авна. Орон сууцны байрнуудын зураг унших, тооцоо хийх, мэдээ авах, тайлан илгээх, мэдээлэх гэмтэл тодорхойлох, засвар үйлчилгээг хийлгэх 25-аас 30 насны дулаан хангамж, халаалт агаар сэдгэлтийн дипломтой, компьютерийн мэдлэгтэй, програмд ажиллах чадвартай байх. Утас 70 14 57 59 96 19 10 10. Студид дууны инженер ажилд авна. Мэргэжлийн дагуу их дээд сургууль төгссөн эсвэл тодорхой хэмжээний ажлын туршлагатай байх шаардлагатай. Утас 99 10 11 79. Веб медиа хариуцах контент бэлдэх хүн ажилд авна. Амин их булаг групп дотор олон төрлийн брэнд хамрагдах учир ажлын ачаал даах чадвартай байх. Утас 95 95 65 45. Цэцэрлэгийн багш болон нийгмийн ажилтан ажилд авна. Утас 99 10 97 66. 99 11-р дугаар үл хөдлөх хөрөнгө, орон сууц барьцаалж шуурхай зээл олгоно. Утас 99 11 23 48. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-р дугаар барьцаалж зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Ануусан хайрхан авто ломбард автомашин 99 11-р дугаар барьцаалан бүх төрлийн зээл олгоно. Хүү 3.5-аас 6%, Хаяг Баянгол дүүрэг Баруун дөрвөн зам, Хил Саяд хотхон 115 тоот. Утас 80 20 78 78 80 30 78 78. 29 өрөөтэй 2 давхар 12-ыг харьцах 24 хэмжээтэй нийтийн байр, 10-ыг харьцах 12 хэмжээтэй 2 давхар дээрээ 5 өрөөтэй нийтийн байр, халуун ус бүгд нам даралтаар халдаг 380 вольтын тог орсон нийтийн байр маш хямд зарна. Утас 88 11 тэг 1 52. Баянзүрх дүүрэг зам дагуу байршил сайтай 1800 м квадрат газартай 380 вольтын тогтой төвийн бохорт холбогдсон одоогоор ац завсрын 2 гараж, 10 айлын хөлсний байр, 2 давхар үйлчилгээний объект тус тус ажиллаж байгаа газар объектыг зарна. Байр машин оролцуулж болно. Утас 94 99 39 34. Алтай хотхонд офис үйлчилгээ цэцэрлэгийн зориултаар 550 м квадрат объект түрээслүүлнэ. Утас 99 11 44 79. 380 вольтын тогтой төвийн цэвэр бохирт холбогдсон хүнсний цехийн зориултаар ашиглах 20-30 м квадрат ажлын байр түрээслэж авна. Утас 88 11 77 99 99 82 30 18. Хаануул дүүрэг Маршал 5 хотхонд 70 м квадрат 2 өрөө цэвэрхэн байр зарна. Гал тогооны тавилга, коридор унтлахын өрөөний шкафтай, нэг давхар тул үйлчилгээ явуулахад тохиромжтой. Утас 93 11 15 15. 3 дугаар эмнэлгийн ард Энэрэл хотхонд дамждаггүй 2 өрөө байр зарна. Утас 88 тэг 1 96 26. 3 дугаар хороолол Өргөө кино театрын хойно 12 давхар байрны 9 давхар засвартай цэвэрхэн дулаан 2 өрөө байр яралтай зарна. Утас 80 99 тэг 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 2 91 61 63 63. Хотын төвд 2 өрөө байр түрээслүүлнэ. Тэнгис кино театрын ард 18 дугаар байранд тавилгатай 2 өрөө байр. Утас 99 31 33 33 88 81 22 99. Хотын төвд ойрхон Дарихийн дунд буудалд хашаанд цөөн ам бүлтэй айл буулгана. Сарын 50 мянган төгрөг төлбөрийг тохиролцоно. Утас 89 15 50 77. Инхчин салон гоо сайхан маникюр үсчин бүх төрлийн шивээсгийг сургалтандаа элсэлт авч байна. Мэргэжлээрээ 10 гаруй жил ажилласан үсчин гоо засалч та бүхэнд мэргэжлийн өндөр түвшинд чанартай сургалт явуулж салон дээрээ дадлагажуулна. Үнэ сарын 150 мянган төгрөг. Утас 96 65 37 26. Герман хэлний сургалт бүр 20% хямдралтай давхар бэлэгтэй боллоо. 2016 оны 10 дугаар сарын 31 хүртэл үргэлжлэнэ. Эхний 5 суралцагчдад 10% хөнгөлөлт олгоно. Натуршүүц герман хэлний академи. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. Австрийн Вений их сургуулийн 2017 оны зуны семестрт 20-40% хямдралтай бүртгэл эхэллээ. Натуршүүц Монгол компани. Утас 99 тэг 7 69 тэг 6. 9 жилийн туршлагатай Golden Book сургалтын төв нь Ази Европ хоолны тогооч, талх нарийн боовчин, зөөгч, бартендер, худалдагч, касс, нярав, үсчин гоо засалч, маникюр, цахилгаанчин, гагнуурчин, сантехникч мэргэжлүүдээр 30% хөнгөлөлттэй элсэлт авч байна. Хаяг Монгол 3 дугаар сургуулийн зүүн талын 21 дугаар байр. Утас 99 48 10 тэг тэг 88 81 тэг тэг 48. Бизком боловсролын төв нь нягтлан нярав компьютер хосолсон бүх түвшний сургалтандаа бүртгэж байна. Утас 96 96 96 тэг 7 70 11 91 тэг 7. Палас сургалтын төв нь 10 жилийн ойгоо угтан 10 дугаар сарыг дуустал өглөө анги 30 мянган төгрөг, өдрийн анги 100 мянган төгрөг, оройн ангидаа 30 мянган төгрөгийн хөнгөлөлт зарлаж байна. Палас сургалтын төв нь бүртгэлээ утсаар авч байгааг дуулгахад баяртай байна. Ажлын байраар хангана. Утас 99 тэг 4 тэг 9 63 96 33 33 33. Герман улсад нэг жилийн хугацаанд орчинд нь очиж хэл сурах боломжийг олгодог олон улсын соёлын солилцооны ЭПР хөтөлбөрийг сонгоорой. Натуршуц Монгол компани. Утас 70 12 69 тэг 6 99 69 69 тэг 6. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлүүд, сүр, хэт хутга, судар, домб, завьяа, сав суул, гавдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 тэг 9 24 29. BM 100, BM 500 бүх төрлийн марктай бетон зурмагийг чанарын өндөр түвшинд үйлдвэрлэж түргэн шуурхай найдвартай нийлүүлнэ. Утас 70 10 83 83 94 тэг 1 83 83 94 тэг 2 83 83. Чанартай бетон зурмагийг хямд үнээр нийлүүлнэ. Мөн манайх хүйтний нэмэлттэй өвлийн бетон үйлдвэрлэж байна. Бартер оролцуулж болно. Утас 96 тэг тэг 46 80 99 11 59 88. Амины орон сууц, зуслангийн байр, уул уурхайн кемп, офис ажлын байр, хүнсний дэлгүүр, харуулын байр, ариун цэврийн өрөө, саун дүс зэрэгт зориулсан зөөврийн сууцуудыг үйлдвэрлэж байна. Утас 99 64 34 14 91 91 87 74. Зөөврийн сууц контейнер хаусыг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэж байна. Утас 88 21 71 37 96 тэг 2 25 28. Хөөсөн сэндвич хавтанг байнга нийлүүлж байна. Утас 91 92 тэг тэг 35 91 99 тэг 8 64. Оросын Док Калева үйлдвэрийн OSB 3 хавтан зарна. Утас 99 тэг 9 21 тэг 3. Заяа Түвшин Travel компани нь Америкийн нэгдсэн улс, Канада, Австрали улсуудад жуулчны оюутны экспо, хурал семинарын визний материал бүрдүүлэлт хийж зөвлөгөө өгнө. Утас 99 тэг 5 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Эко усан халаагуур маш хямд зарна. Утас 89 15 50 77. Бар, ресторан, караоке эмнэлэгт хэрэглэхэд тохиромжтой хэрэгслийг байнга худалдаална. Мөн зөөгч үйлчлүүлэгч дуудах зориултай солонгос хонх зарна. Хаяг өндөр дэнж төвийн баруун талд утас 30 21 74 99 28 99 тэг 1 99 тэг 9 тэг 6 27. 11-р сарын 3-нд Манжуур хотын аяллын бүртгэл эхэллээ. Ингэт тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. Үзэсгэлэнт Манжуур хот руу аялах 20% хямдралтай тансаг аялалдаа таныг урьж байна. Та дөрвөн одтой чочид буудалд байрлаж, орчин үеийн саун бассейнд альчиалай тайлж хүсснээрээ хооллон тав тухтай аялах бизнес аялалд урьж байна. Газрын аялал пүрэв гараг бүр харин онгоцоор аялахыг хүсвэл 7 хоногийн 5 өдөрт хүсснээрээ аялах боломжтой. Захиалга авах утас 99 90 89 29 Чингүн Travel компани. 1996 оны Honda SRV машины явж байсан кроп болон кропны мэдрэгч худалдаж авна. Утас 95 87 94 90. Lexus 570 Land 200 байнга худалдаж авна. Утас 91 91 81 55. 20 ба 40 тонны контейнерүүд зарна. Тээвэрлэлт хямд хийнэ. Утас 91 92 93 55 99 18 тэг 5 10. Нүүрсний цоо шинэ чиргүүл зарна. Бүгд найрамдах Солонгос улсаас импорт болсон нүүрс тээвэрлэхэд тусгай зориулттай цоо шинэ чиргүүлүүд зарна. Утас 99 10 51 88 99 99 тэг 1 14. Евро Ланд 200 зарна. 2014 оны 7 сард Таван богд компаниас шинээр нь авсан Full Option дотроо 220 вольтын тог гаргадаг, бүх талдаа мэдрэгчтэй, бүх талын камертай, хурдны түгжигчтэй, рүүл халаагчтай автомашин зарна. Утас 93 39 33 53. Япон Солонгос бүх төрлийн автомашин байнга худалдаж аван засвартай байж болно. Утас 99 19 67 42. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торх болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 1 52. Та бүхэн зар мэдээ соёлын редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа..